өнөөдөр Төв аймгийн Батсүмбэр сумын нутагт ажиллахаар үлдсэн юм лээ. За ямар ямар нэртэй өхөр вэ? Бэлдсэн сүм байна. Ямар тэр цэвэр уснаас ч баланд дор өмтөй болчихсон. Энэ солонгосыг сорхиан гэд зорт байгаа. Энэ бол Алтай өлтрийн үнийн га цөм сүрмэл төсгөх бодлого ойлж. За та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Манай баг өнөөдөр Төв аймгийн Батсүмбэр сумын нутагт ажиллахаар хүрэлцэн ирлээ. Манай Батсүмбэр сум бол 1924 онд анх байгуулагдсан Төв аймгийн ууган сумдын нэг байгаа. Улаанбаатар хотоос маш ойрхон дэд үзэсгэлэнт цайтай томоохон хэмжээний сум. Хүн амын тоогоор Төв аймгийн 100 мод хотын дараа ордог ийм том сум байгаа. Батсүмбэр сум нь газар зүйн байршил цайтай учраас Улаанбаатар хотын иргэдийн хүнсний ногоо, төдөөчхөн гаралтай түүхийн бүтээгдэхүүн, за зөгийн бал, сүүн бүтээгдэхүүнээр хангах юм боломжтой сум байгаа. За тэгээд өдлөг, за мандал, сөгнөгөр, Баянгол, Баянбуурал гэд олон багуудтай. За тэгээд энэ сумынхаа иргэдтэй, фермерүүдтэй ногоо тарьдаг хүмүүс, хүлэмжийн аж ахуй эрхлэгч хүмүүстэй бид нар уулзаж тэдний одоо тулгамж байгаа асуудлын талаар өнөөдөр ярилцах болно. За мөн одоо төрийн үйлчилгээ иргэдэд хэр хүрч байгаа талаар бид хэд ярилцах болно. Батсүмбэр сум Улаанбаатар хоттой хаяа залган оршдог. Төв аймгийн хамгийн их хүн амтай сумдын нэг юм. Тус сум 1924 онд анхлан байгуулагдсан бөгөөд анхны даргаар нь Баатарван, Наваан юмдэн ажиллаж байсан түүхтэй. Батсүмбэр сумын иргэд төмс хүнсний ногоо тарайлж, хүлэмжин аж ахуйг эрхэлж, сүүний фермерийг хөгжүүлж, зундаа альж үлчлээс орлого олж амьдэрдэг. Тэд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ Улаанбаатар хотын зах зээлд нийлүүлдэг. Бид энэ удаагийн дугаартаа Төв аймгийн 27 сумдаас өрхийн сүүний фермерийн аж ахуй, хүнсний ногоо, хүлэмжин аж ахуйг голлон эрхэлдэг Батсүмбэр сумын иргэдийн амжиргаанд тулгарч байгаа бэрхшээл, түүнийг шийдэх арга замыг хайхаар зорьсон юм. Төв аймгийн Батсүмбэр сумын тамгын газрын үүдэнд хүрэлцэн ирлээ. За ингээд энд Төв аймгийн Батсүмбэр сумын мандал 1-р ангийн засаг дарга Алтан Шагаа даргатай уулзж байна. За тэгээ бидний ирсэн зорилго бол Батсүмбэр сумын тухай одоо хүмүүст товчхоо мэдээлэл өгөх. Тэгээд энэ хүмүүсийн одоо энэ нутгийн хүмүүсийн аж амьдрал ямар шиг байна, нутагт тулгамж байгаа асуудал юу байна, болж байгаа зүйл юу байна, бас болохгүй зүйл юу байна гэсэн хэд гурван асуудлыг хөндөё гэж ингэж ирсэн байгаа. Тэгээд та бас энэ сумынхаа талаар товчхоо мэдээлэл өгөөд тэгээ хоёул асуудал дарыг. За энэ хавар сайхан хаварч гэнэ үү? За манай сум 2500 өрхийн 7300 иргэнтэй. За төр орсон зөвшөлтөөр нь 11,000 хүн амтай. Төв аймгийн томоохон сумдын нэг. За үүний дотор мандал 1-р маань сумын төвийн баг тий. Тий, төвийн баг маань 761 өрхийн 2870 хэдэн иргэнтэй ийм том баг байгаамаа. За манай сумын хэмжээнд бол 20,000 гаруй хүртээ. За манай иргэдийн манай гол амжиргаа бол одоо мал ичихгүй. А газар тариаланд бол төмс өссөн байгаа. Тарж Улаанбаатарын зах зээлд борлуулж аж амьдралаа дэвшүүлж байгаа. За ер нь та сумынхаа хөгжлийг одоо том зургаар харуул. Хамгийн гол одоо хөгжил ирээдүй тийм ээ. Иргэдийн сайн сайхан амьдрал юун дээр тогтноо гэж харж байгаа. За манай иргэдийн одоо гол амжиргааны түвшин маань мал ичихгүй. Тэгэхээр бол одоо манай одоо 50-60 ондорж исэн алтай үйлдвэрийн үнэ тухайн үедээ бол одоо 10-15 литр зүүн нэг сааманда гардаг байсан. Тэгээ одоо бол одоо сааманд багасаад одоо дээдлийн үнэ бол 8 литр орчим. Тэгээд ер нь 3-4-5 гээд ийм болсон байгаа тий. Тийм учраас бид нар бол алтай үйлдвэрийн үнийг ха цөм сүргийл өсгөх бодлого барьж ажиллаж байгаа. За иргэдийн мэдээж орлого талыг нэмэгдүүлэх талын асуудлыг бид хэд ярьж байгаа юм чинь. Энэ нөгөө газартай холбоотой асуудал. Ялангуяа энэ фермер хэрж байгаа аж ахуй нэгжүүд фермерүүдийн газартай холбоотой асуудал юу юм шүү төвшөнд явж байгаа. За иргэд маань нөгөө байран малгайтай. Одоо алтай үнэ гэдэг бол байран малгайтай үнэ.
байгаа. Тийм учраас иргэд маань ер нь ногоон чи тарих одоо үйл ажиллагаа сүүлийн 3 жилд бол айгүй эрчимтэй. Тэгээ энэ жил бол одоо иргэд маань ер нь 70-80% нь ногоон чи тарих одоо талбайгаа одоо хүсэл захиргаагаар нэг хүмүүс байна да. Шийдвэл хүсэлтэй тийм хүсэлтэй. Тэгээд талбай их баг байгаа учраас бас 5 га биш одоо 2 га 1 га гэж одоо гэж хүртээн жирэн л өгч байгаа юм байна. Манай улс мал аж ахуйн орон хэдий ч хүнсний хэрэгцээнд жилийн дөрвөн улиралд цэвэрсүү сүм бүтээгдэхүүн хэрэглэх байдал нь хязгаарлагдмал хэвээр байна. Улсын хэмжээнд өнөөдөр жилд 900 орчим сая литр сүм бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай 200 орчим үйлдвэр цех үйл ажиллагаа явуулж байгаа. Гэтэл эдгээр үйлдвэр суурилагдсан хүчин чадлынхаа дөнгөж 10% ашиглаж жилд 80 орчим сая литр сүү боловсруулж 4000 тонн хуурай сүү импортоор авдаг гэсэн судалгаа бий. Эдгээр үйлдвэрийг бүрэн хүчин чадлаар нь ажилуулахын тулд түүхий эд бэлтгэн нийлүүлэгч болох фермерийн аж ахуйг хөгжүүлэх, малын тэжээл тариалах байдлыг сайжруулах хэрэгцээ тулгардаг. За сайн байна уу? Тархан сайхан аварч байна уу? Оо сайхан аварч байна. Та сайхан аварч байна. За ингээд хоёулаа эхлээд танилцъя. Өнөө хэн гэдгүү? Тэгээд яг одоо бид нар хаана байна? За намайг Сүхбаатарын их мандал гэдэг. Төв аймгийн Батсанбар суманд байна. Манайх 1-р багт амьдардаг. Танайх одоо хэдэн үнэтэй фермер эрхэлж байна? 18. Үйлдвэрийн хувьд? Ер нь Алтай уу талдаа. За Алтай үйлдвэр одоо 18 үнэтэй байна. Тэгээд дундчаар гарц ямар байна? Үнэнээс нэг өдөрт одоо хэдэн литр сүү сааж байна? Нэг 8, нэг үнэнээс дундчаар өдөртөө бол 8 одоогийн байдлаар. За зундаа бол тэгээд сайл ариун болно. Тэгээд 100 зуншлах тийм ээ. Тий. За. За сүүнийхээ борлуулалтыг хаана хийж байна? Витафит компанид. А Витафит компани нөгөө сүү авдаг цэг байгаа тий, тэнд өгж байгаа. Үн ямар үнээр борлуулж байна? Одоо бол 1150. Өвс боотол нь яг ямар үнэтэй байна? Саяханаас ч одоо 13,000 гэсэн шүү дээ. Нэг боотол үсэж. 13,000 төгрөгийн үнэтэй өвсөөр одоо үнэгээ тэжээгээд сүүгээ 1150-аар борлуулахаар ашиг орлого одоо хэр байна? Надад бол их л хүнд санагдаж байна. Тэгээд бодохоор ч айгүй хэцүү шүү. Яг манайх ч аам бүл яг бол нь бол цөөх үлээ бит хоёр л хөөгдтэй. Тэг чин ингээд яг ингээд бодвол яг бит хоёрын л мөнгийг олоод байгаа байхгүй бит хоёрыг л тэжээх ингээд тооцоо яг үзэхэр. За хүнд бол мэдээж орлого хамгийн чухал тийм ээ. Одоо тав сая хэллээ шүү дээ. Хоёр хүндээ л хүрэлцэх хэмжээний орлогыг олж яах гэж цаана дахиад хоёр хүүхэд ч юм байгаа байна. Дахиад цаана нөгөө тодорхой хэмжээний хоримтлал үүсэх хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол хүн ямар нэгэн одоо аж ахуй эрхлэлээ гэхэд тэр нь мэдээ зарлагаасаа давсан нь илүү орлого болж хөрөмтлөх төстэй тийм ээ. Тэгэхээр энэ асуудал бол хүнд байгаа юм байна гэж ингэж харагдаж байна тийм ээ. Тэгэхээр одоо яавал орлого ч нэмэгдэх үү? Жишээлбэл энэ сүүний фермерүүдэд тулгамдаад байсан энэ урамшууллын асуудал ер нь юу болчихоо? Оо энэ талар бол тэгээл нэг тэр юунд явсан нэг сургал чуулганд уулзалтанд манайх манай энэ сумаас хэдэн хүмүүс явсан. Тэгээд сайх юм ярьсан. Их гоё юм яриад ер нь урамшуул мэл олгоно болж өгөл олохыг бодно л гэсэн. Тэгээд одоо хүртэл байхгүй л шүү. Лит уулын зүгээр нэг сургаараа бол 1 литр сүү тутамд 400 төгрөг олгоно гэдэг хэрэг чи бас нэг хөөрхөн л мөнгө авчгаар юм яригдаадсэн. Тэгээд одоо тагч иглэв шүү. Тэгэхээр өнөөдөр бас танад манай сүүний албаны гүйц цахилгаан хувийг мань хөрөлцөн ирсэн байгаа юм байна. Гайг захирал энэ сүүний урамшууллын асуудал ер нь яг ямар төвшөндө явж байна? Яагаад одоо миний мэдхийн л 5-6 жил ер нь хөдлөөг юм шүү. Энэ яагаад ингэ зогсож байна? За ер нь 2013 оноос хойш урамшууллын асуудлыг эрчимтэй ярьж эхэлсэн фермерүүд маань. За дэлхийн жишгээр бол ер нь өндөр хөгжилтэй орнууд бусад орнууд хүн амынхаа эрүүл мэнд хүүхдүүдэд өсөлт хөгжилтөнд зориулаад сүүсүүн бүтээгдэхүүн хямд байлах стратегийн бодлого явуулдаг. Энэ бодлогынхаа үрэнд энэ сүүний ач хүү эрхэлж байгаа фермерүүдтэй татаас олгож явдаг. Дэлхийн жишг тийм. А тэгэхгүй бол энэ сүүний өөрийн өртөг өндөр гардаг учраас хэрэглэгч нар авах боломжгүй болоод эхэлдэг. Тийм учраас хямд нөгөө бүтээгдэхүүнүүдээ аваад эрүүл мэндийн хохироод эхэлдэг учраас энэ сүүсүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа
энэ ач хунуудаа дандаа татаасаар явуулж, энэ сүүнийхээ үнийг барьж, хямдруулж, хэрэглэг дэмжиж явдаг. Монгол улс бол одоо өнөөдрийн хүртэл сүүний ач хуудаа нэгч төврийн татаас өгсөн. Гэтэл энэ сүүн бүтээгдэхүүн маань өөрөө бол стратегийн дөрвөн хүнсний нэгдэр орцсон явж идэг. Улсын төсөв дээр нэг 4 тэрбум төгрөг төсөөлөгдсөн сорог байсан. Тэр ер нь хаая явна одоо? За, улсын төсөв дээр 2018 оны улсын төсөв дээр 19 онд 4 тэрбум төгрөгийн сүүний урамшууд олгоо гэд улсын хурлаас төсөв баталсан. Төсөв баталсан. За, тэгээ Монгол улсын хүнс хөдөө аж ахуйн яам энэ төсвийн хүрээнд сүүний урамшууд олох журам баталнаа, журам боловсруулнаа гэд ингээд 19 оныг үтчлээ. А энэ хугацаанд журам боловсруулах ажлын хэсэг нэг 7 удаа хуралдсан. За, ингээд сайдын зөвлөлийн хурлаар 3 орсон. Тэгээ өнөөдөр хүртэл байхгүй. Сайд маань болох амлахтаа цагаан сарын өмнө би журмыг чинь батлуулчихнаа. Ингээд 5 сар гэхэд бид энэ журмынхаа дагав та нарын энэ 19 онд саасан сүүнийч урамшуулыг бид нөхөд олгочихно гэж амлаж ирсэн. Тэгээ үдийн хүртэл одоо яг ажил хэрэг болдгоо. Манай фермерүүд дээр тулгамж байгаа нэг том асуудал сая тижэл яригчээ. Тижэл гэдэг маань эргэлтийн хөрөнгө жилээр явдаг. Юусе Монгол бас нэг удаа урагцтай учраас манай энэ фермер өөрийнхөө фермерт хэрэгтэй тижэл авахын тулд жилийн ажил нөөц хөрөнгөтэй багс. Тэгэхгүй бол тэр ганц ургаж байгаа ургацыг тэр ургаж гарцсан хямд үйд нь авч чадахгүй бол тэгээд өндөр үнээр аваад эхэлдэг. За, ингээ хавар бол та сая 13 нэг бодол ус 13,000 гэж байна. Тэгэхээр 13,000-аар авсан өвсөөрө тэжээсэн сүүгээ 1,300-аас дээш үнээр өгөхгүй бол энэ ач хүм маань явандаа ингээд мөхөс өнд нэг өөрөө өөрийгөө эднэ гэж яддаг тийм ээ. Өөрөө өөрийгөө эднэ, өөрөө үхэртээ саалганаа гэдэг. Фермер лувсан дэржих 2001 оноос хойш энхүү аж ахуйг эрхэлж байгаа бол Болдбаяр Бүхбаатар нарын залуус 2004 оноос хойш Алатау үлдэрийн үхэр өсгөж энхүү аж ахуйг эрхэлж байгаа юм. За, бүгдээрээ тархан сайхан аварцааж байна уу? Аа, сайхан аварцаа. За, ингээд бид хэд өнөөдөр Батсанбар сумын нутагт ажиллаж байна. Тэгээд өнөөдөр Улаанбаатарчуудыг сүүгээр хангадаг фермерүүдтэйгээ уулзахаар ингээд та бүхнийг зорж ирсэн байгаа. Тэгээд энэ одоо яг Батсанбар сумын хэддүгээр огийн нутгуу яг ямар нэртэй газар байна? Энэ Төв аймгийн Батсанбар сумын Үдлэг 4-р баг. Үдлэг 4-р огийн нутаг тийм ээ. Фермерүүд байна. За, бидэд энэ Батсанбар сум өөрөө их тийм одоо юу гэдэг нь байрлалын хувьд маш давуу талтай. Улаанбаатар хотын одоо салхины дээхэн талд дэд өдөрт сайтай хоёрч замаар ингээд холбогдоод ингээд явчихдаг. Өөрөөр хэлбэл сая 3-400 мянган хүн амтай нийслэлийн одоо ойрхон байгаа. Тэгэхээр байрлалын давуу тал нэгдүгээрт байна. А хоёрдугаарт энд одоо хүнсний хэрэгцээг хангаж байгаа фермерүүд маань нэг л одоо тийм болж өгөхгүй асуудлуудтай байна гэсэн ийм одоо мэдээлэлтэй явж байгаа. Тэгээд яг хөрсөн дээр асуудал ямар асуудал байна? Асуудлын хувьд бол зөндөө байна уу энэ ч одоо яг амьдрал дээр хүмүүс бол энэ фермерүүд үхэр саагаад одоо ингээл баяжаад байна гэж тэр бол ёстой үлгэрийн талаа багхгүй юу? Яг амдрал дээр энэ үхэрч одоо яаж юу хийдгийг цаанаасаа одоо үн ямар байгаа вэ? Сүүний үн гарч байгаа энэ хүмүүсийн хөдөлмөрийн маш их байгаа орлого зарлага тооцоход бол өстой хүнд. Зүгээр яг л нөгөө өөр өөрсдөө амиа дагаад явж байгаа болсод байхгүй юу? Тэгээ одоо 10 жилийн өмнөх юм яг хэвэрэл байгаад байдаг. 20 жилийн өмнө яг л хэвэрээ байгаад байгаа шүү дээ одоо бол. За, танай энэ хаваар одоо өдлөгт гэхэд ойролцоо таа бүхэлдээ адилхан фермерийн аж ахуй эрхэлдэг аж ахуйнууд хэр олон байна? Тэр хүмүүс одоо олширч байна уу? Эсвэл тоо нь хэвэндэ байна уу? Яг энэ хавийн улсууд ч бол бүгд нэг сүүгээр амьдарч байгаа. 5-5, 10-10 хүртээгээ. Аа, яг уу олширх гэж энд хүмүүс яг нэг газрын хоттой ойролцоо учраас маш их улсууд хотоос гарч ирж байгаа. Тэ ирээд ямар ч ашиггүй нөгөө дампуураад жил жил. За, нэг ингээд газар аваад хашаа нэг 10 үхрийн байр барьчихсан юм сайхан байна гэж хүнд зарж байгаа хүмүүс. Тэгэл ирээд нэг жил болоод ямар ч хэрэгцээгүй хэцүү гэдгээ мэдээл буцаал зараал. Одоо энийгэр бол маш их зарна гэсэн чинь пермерүүдтэй айл зүнд байна. Пермер гэсэн байшин барьчихсан. Тэгэл нэг тиймэрхүүл байна одоо газраа зарна гэсэн усууд. За, та одоо энд хэдэн жил амьдарч байна? Яг энэ үдлэгт. Одоо Төв аймгийн Батсанбүртөө 26 жил амьдлаа. 94-5 онд ирсэн. Тэгээ одоо яг би сүүлийн үед энэ Батсанбүрт бол мал аж ахуй эрхэлсээр байгаа. Тэгэл 10 гаруй жил, 20 жилийн бараг яалаа. Тэгээд одоо тэтгэр юм доо суусанаас хойш
одоо 10 жилийн баг юм хийсэнгүй дээ. Хүртээ өгч байгаа энэ хэвг тийм ээ. Ногоон тижэл өвсөн ер нь хаанаас хідэн төгөргөөр тусцд нь хөдөлж авч яана. Энэ талаар нэг мэдээлэл өг. За энийг бол одоо айлууд янз бүр л байгаа. Тэр нэ судалдаж яг зах зээлийн үнээр авж байгаа суудчил байгаа. За 50% тал хувьчлах нь өөрснөө тариад боогод бас бэлтгээд байглаас тодорхой хэмжээний авчдаг юм айлууд бас байгаа. А яг бүрэн одоо үүс тэжээлийн 100% нудалдаж авч одоо зах зээлийн үнээр перм ажиллаж одоо мал тэжээ гэх юм бол ямар ч ашиг үтхийг л бүр алдагдaltaа бүр одохгүй нэг 2 жилийн дараа тийм байхгүй дампуурахаар тэр хүн өөрөө юу яах уу гэдгээ хэцүү болохоо тийм талтай л да. Хэвгний үн тодорхой харуул хэдэн жилийн өмн ямар одоо хэд байна? Хэвгний үн ч одоо бүр 10 хэдэн жилийн өмнө бол 3-4 мянга та байсан. А тэрнээс хаш одоо 5 мянга нэг болоо 5 мянга шууд 10 мянга болоо өнөөдөр. А өнөөдрийн хувьд бол одоо 12-оос 13 мянга орнд. Тийм. Үнтэй байна. За тэгээд бусад фермертэй уулзж хахад энэ жишээлбэл энэ жилийн хувьд өвс өндөр үнэтэй байна. Одоо бол бодлоо ус 13 мянгатай, ногоон тижэл 13 мянгатай, хэвэг 10 мянга. Ингээд 13 мянгахгүй юм одоо байхгүй байна. Тэгээд та бүхний сүүний үн өнөөдөр тушааж байгаа нь 1150. Тэгэхээр энд ер нь авцалтаа алга. Тэгэхээр энээс гарах хамгийн одоо эхний гарц шийдэл өөрөөр хэлбэл энэ төрийн бодлого зохицуулт хаашаа явах хэвээр гэж ингэж бодож байна. За, энэ тал дээр бол одоо юу юм да? Дэмжлэг гэвэл одоо яг хүмүүс яд чинь урамшуул гэдгийг ингээд өгөөд тодорхой хэмжээний хүн бас урамшин шүү дээ багч гэсэн ингээд одоо хүний амжиргаандаа хэрэглэх нь хэрэглэн ажихуудаа нэмэрлэн тэгээд урамшуулын тал дээр бол одоо өгчүүл угны перм ажилуулж байгаа хүмүүс бол их дэмжлэг бас болох гээд байна. А дээрэс нь энэ пермиг бол одоо яг ажилуулж байгаа яг бүр өөрөө ингээд зориод хийж байгаа хүмүүс бол бас одоо орон нутаг засаг захиргаач байдаг юм уу тийм үү газрууд бол одоо хүмүүс чинь нэг том том орон газар ингээд аваад ингээд хэдэн жилийн гэрээтэй гэж бүр ингээд нам болгоод а тэгээд хэдэн хөр пермтэй ажиллаулчих гэсэн усууд нь болохоор ингээд баг газаргүй шахуу нэг 2-3 гаатай 2-3 гаа тэгээд нэг 2-300 бодол өвс авна тэгээд тэргээр чинь бол хаанаач хүрсэлцэхгүй дандаа зах зээл тийм байдалтай газар бол ер нь ингээд одоо нэг зарах гэсэн тийм хэрэгсэл болсон. Хэрэгсэл болсон ерөөсөө ашиглах юм биш. Зарах. 100 бол энэ чинь нэг 600-аар авч байгаа. Тэгээд өөрснийх нь зарж борлуулж байгаа юм бол 2000 гарантаа баг. А тийм болохоор нэг бидний өгж байгаа сүвж одоо 2 нуулж штэ. Тий. Сүвний. Тийм болохоор үйлдвэрт ашиггүй биш. Ашигтай баймаар нэг 100-аа нэг ядаж нэг 1000-тай. Үйлдэд нэг 1000-аас нэг 1500-ийн хооронд. Тийм байдаг бол одоо бид нар бас яг бол нэг ямар ч малынхаа үүс тэжээлийг аваад нэг юм бо хийгээд үйл ажиллагаа явуулаад байна. Яг гол сүүний үн барьж байгаа одоо үйлдвэр явуулж байгаа чинь 3-4 үйлдвэр манай улсын хэмжээнд. Тэгээд энэ гурлийн нэг 3-4 үйлдвэр эдгээр л ер нь одоо монопол бараг л тийм байдлаар л хэвгээ одоо хаашнд гаргаж үнтэй зарах уу хэдийн үед нь яаж дарж үн үргэж хэдэн малчтыг зуд зурхан болохоор нь 10 хэдэн мянга 20 мянгаар зарах уу бүр тэрийг хүртэл бүр ингээд нарийн тооцоолж бодлого болгодог тийм болсон шээ. А сүүний үнийч мөн ялгаа авахгүй тийм ээ. Хэдийн үед нь яаж унгаж авах уу ямар байдлаар авал одоо бидэнд ер нь аль болох энэ нийтийг хямдхан зүв авах уу гэдэг тийм бодлогоор л ер нь ажиллаж байна л да. Сүүний үнийг харьцуулахад за махны үн бол яг нэг нүг өглөхөд бас хэлбэлцэл бол маш өндөр хэлбэлцэлтэй. Хавртаа бол үхрийн тарган мах 10-аас 15 мянга болоод явчихдаг тийм ээ. А сүүний үнийг хизээч 5 мянга хүрлээ гэж одоо тийм зүйл бол байхгүй. Тэгэхээр энэ хэлбэлцэл багтаа ийм юм дээр бол яг хүмүүстэй уулзаа сүүний холбооныхантай энэ төр ярьж хахад удирдлын чанартай сүүний доод суур үнийг тогтоож өгөх хэрэгтэй байна. Тэгэхгүй бол зундаа суу доошоо явахаараа маш их хэлбэлцэж ундаг. Дээшээ бол өсөж өгдөг тийм ээ. Тэг ингээд унахтаа ингэдэг байхгүй юу? Сүүний үн унахтаа ингээд өнц юм онцдаг байхгүй шууд 3-400 цаасаараа бидгээр доошоо унчин. За өсөхтөө ингээд намар ингээд гэтээ ингээд тэнгуул та нэг 50 цаас нэмэгдэн ингээд явсааргаад өвөлт нь оруулж нэг юм жоохон нэмэрж эхэлж байгаа л буцаад тавар одоо үдээд чи ингээд унаад эхэлцээ. Яагаад тэгэхээр нэг ширхэгт ногоо өвс идэг байгаа шьт мал. Бүгд улам л хүнд байгаа. Улам л хүнд байхад л буулгачихсан. Сая нэг
20 хоногийн өмнө болгочихлаа тийм 200 байсан. Тийм тэгээ ингээ болгочихлаа. Энэ яага бууж байгаа юм бэ гэсэн бодо болохгүй болохгүй нэг. Ядаж мал өөрөө амаараа юм олоод иддэг болсон энэ үн жоохон буу болсон ондоо шүү дээ. Тэгэл улмал хөөрхийн хүнд байгаа. Тэгэхээр үний асуудал бол дээшээ болон тогтмортой байх тал дээрээ бол тийм маш юм уу? Унахтаа маш хурдан. Маш хурдан. Тэр бол дураараа юм болчихж байгаа юм шиг. Тэгэл ингээд энэ ингээд унсараа гад буур байхгүй. Тэгэл 6 дуудаар очино. 5 сараас тэгэл нам байхгүй. 600 дуудаар очин. Тэгэл явцсаар агаад 9 сар 10 сар хүлээний 50 төгрөг нэг. Тэгэл байхгүй. Тэгээд 10 сараас 11-12 сар нэг 100 болно. Яг нэг 1100 болно. За тэгэл тэрнээс жаахан нэг 50 цаас юм уу 100 цаас нэмэл. Тэгсэл тэгэл 2 сар гаргаад 3 сараас доош нь унгаал. Тэгвэр дөрөв сар аваад уух юм лээ тий. Цэвэр ус аваад уухаар ямар үнэтэй байдг үлээ. Тэгэхэд 1 литр яг цэвэр тэр нөгөө кальцтай сүүгийн чинь бэлтгэд Бэлдсэн сүм маань ямар тэр цэвэр уснаас чинь 7-р өмтөө болчихсон л байгаад байгаа. Батсанбүр сумын сүүний фермер эрхлэгчд сайлын үнэнийхэн үйлдвэр угсааг төрөлжүүлж хөгжүүлэх, үнц нь оруулах, гар ажиллагааг багасгах, тоног төхөөрөмжийн шинчилэл хийх эрмэлзэлтэй байгаагаа илэрхийлж байна. Мөн энэ бүс нутагт Витабит компани өөрийн сүү худалдаж авах нэгжээ байгуулсан нь манай сүүний фермерүүдэд ихээхэн дэмжлэг болж байгааг нь. За Батсүмбэр сумд Витафит компани сүүл хүлээ хөргөлттэй цэгдэр хүлцэж ирсэн байна. Тэгээд Төв аймаг, за тэгээд Сэлэнг аймгийн сумдууд дээр ийм одоо сүүний хөргөлттэй цэгүүдээр сүү худалдаж авдсан байна. Өдөртөө энэ Батсүмбэрээс хэдэн тон сүү яг одоогийн байдлаар авч байна? За үлэн цагт бол ер нь нэг 5-аас 6 тон. За 100 бол тэгээд нэг 10-аас 30 тон дунджаар авч байна. Өнөөдөр 1 литр сүү хэдээр авч байна? Литр сүүний үнийн өртөг бол 1150 таага. Яг өнөөдрийн хувьд бол гэхдээ ер нь бол өвлийн цагт зүний цагтаал болох бусад үйлдвэрүүд бол 50 дөрмөнгө илүү авдаг. Харин энэ танай бас харилцагчтай уулзаад явж хахад манай одоо өгдөг Витафит компани бол бас нэг 50 дөрмөнгө илүү авч байгаа гэдэг. Энэ бас нэг хэрэглэгч фермерүүдэд дэмжсэн бодлогоо гэж ойлгож болох уу? Тий, харилцагч нараа илүү дэмжиж те сүүнийх нь үнийг бас батлаг барихыг л хичээдэг те манай захирал бас харилцагч нартай бас илүү анхаарлыг тавьдаг аль болох урамшуулагч гээс аль болох хааш нь аюулчих уу те тийм л харамчаддаг та. Өнөөдөр Төв аймгийн Батсүмбэр сумын нутагт ажиллахаар хүрсэн юм лээ. За ямар нэртэй өхөр вэ? Бэлдсэн сүм маань ямар тэр цэвэр уснаас чинь 7-р өмтөө болчихсон. Энэ солонгосын сорхиан гэдэг сорт байгаа. Би бол Алтай үлдэрийн үнийн га цөм сэрмэл өсгөх бодлого ирж. Улаанбаатар хоттой ойр байршилтай хүн амын шилжилтэг хөдөлгөөн ихтэй сумын хувьд Батсүмбэрийн эрүүл мэндийн төв бусад сумдын эрүүл мэндийн төвтэй харьцуулбал харьцангуй ачаалал ихтэй. 12 жилийн сургууль, Ахмадын сувлал, амралт үйлчлэлийн бааз ихтэй сумын хувьд эрүүл мэндийн төв нь бие даасан шүдний кабинеттэй. Нарийн мэрэгжлийн эмч, сувлэгч, баг бүрт багийн эмч ажилуулж хүн амын эрүүл мэндийг сахин хамгаалдаг юм. За би Батсүмбэр сумын эрүүл мэндийн төвийн гадаа байна. Батсүмбэр сум бол хүн ам олонтой төр оршин суугч ихтэй төмөр замын одоо зорчигч юм олонтой манай Төв аймгийн хамгийн одоо том сум байгаа. За өмнө нь Төв аймгийн 27 сумын одоо хэмжээнд манай Туван сангийн залуучууд эрүүл мэндийн үзлэг үйлчлэгийг бүх одоо аймгийнхаа хэмжээнд зохион байгуулсан. Батсүмбэр сумд бол бүх 4 баг дээр нь очиж нарийн мэрэгжлийн эмч нарын үзлэгийг зохион байгуулж энэ үзлэгийн хүрээнд 1000-аад одоо хүн хамрагдсан байгаа. За эрүүл мэндийн төвийн ачаалл бол өндөр байдаг. За дээрэс нь 30 гаруй одоо ажилчид ажилладаг гэсэн ийм одоо мэдээлэл байдаг. Тэгэхээр энэ олон одоо сумдаар явж ажиллаж явах энэ одоо хугацаанд Батсүмбэр сумын иргэдийн төлөө одоо ажиллаж байгаа эмнэлгийн байгууллагын ажилчид маань бол нэлээд одоо ачаалльтай хичээл зүтгэл гаргаж нэлээд сайн ажилладаг юм шиг санагдсаа. За одоо ингээд хэдүүлээ орж асуудалтай танилцахаар намжлаа эмчи өрөө рүү орё. Бидний хувьд бол хамгийн одоо чухал асуудал бол эрүүл мэндийн асуудал байдаг. Тэгээд Батсүмбэр сумын одоо ард иргэдийн эрүүл мэнд түүний манаан зогсож байгаа нэмэлгийн байгууллагын ажилтаа танилцахаар орж ирлээ. Сайн байна уу та? Сайн байна уу?
За, сайхан урж байна уу? Сайхан, сайхан урж байна. За, ажил нь сайн уу? Ажил тавдгаа. За. За, энэ жил одоо Монголын хэмжээнд, за, Монгол хэлтгүү дэлхийн хэмжээнд энэ коронавирус гэдэг энэ айхтар юм гараад ирсэн. Энэ цаг үед Батсүмбэрт ер нь бас хүмүүсийн иргэдийн эрүүл мэнд ямар шүү байна? Өвчлөл ер нь ямар шүү байна? За, энэ коронавитой холбоотой ер нь бол нэг хүнд өвчт нь бол авч байгаа. А, тэрс биш. Бас нэг шаардлагагүй одоо нэг хүмүүс хөнгөн гэрээр эмчлэх боломжтой байна ахгүй. А, тэгээ манай хотоор өдрийн эмчилгээ гээд нээж яадаг. А, тэндээ бол ирээ хариуч төлхөө хамруулж байгаа. За, эмнэлэгт ч одоо яг оронтой хэд байгаа вүлээ? Манайх одоо 31 нь оронтойгоор ачилж байгаа. 31 эмч? 7 их эмч. А, бага эмч 3. Тэгээд сувлэгч бас нэг 5 сувлэгч. Босны туслах ажилтнаа жолоож гарч гээ тэ. Энэ Батсүмбэрч одоо хүн ам маш ихтэй. А, нийтдээ нэг бараг 1300 өрх 7000 гаруй хүн амтай. Тэгэхээр багууд дээр бол багийн эмчүүд ажиллаж байгаа тэ. Багийн эмчүүд эмчнэр ажиллаж байгаа. Дөрвөн баг дөрвөлөө эмчтэй. Дөрвөлөө эмчтэй. Тэд нар ч юм бол яг энэ эрүүл мэндийн төвдөө хамаарч. А, дөрвөлөөгийн тийм дөрвөлөөгийн эмч болохоор өөрө тэндээ байрлаад тэндээ ажиллаа хийдэг. Хөдөлгөөх. Бусад 3 багийн эмчнэр болохоор эндээ байрлаад эндээсээ. А, эндээсээ явдаг уу тийм. Аюу, ачаалал ер нь за өвөл мөвлийн ханаач шуухны антертэй үед бол ачаалал ер нь хэрэг хэстэв. Ачаалал их их мөн их ч одоо тийм. Бара өдрийн хөвчлөхөр агаад 30-40% төрөл явчихдаг шээ. Тий, би тэдийг бас нэг энтер явж хахад ачаалал ихтэй юм шиг харагдчихсэн. Тэгээд дээрэс нь бас төсөв санхүүгийн хөрөлцөө ямар байна? Бас нөгөө машин тэрэгний асуудлууд их хүнд юм билээ шүү дээ. За, ямар ч гэсэн Тургана болохоор засаад сэлбэд авсан 2,300 төгрөгийн юу гаргуулад. Аа, тэгээд өдөрөөс ганцхан Тургантаа л байгаа. Аа, им тарианы хувьд болохоор бас им тариа баг маш баг. Манайх ингээд өдөрлийн л нэг 5 сая төгрөгийн тариа тендерс ирдэг. Гэтэл одоо энэ жилийн тендерийн юмд бол ирээгүй л юм гэсэн. Би цөөхөө амтэл байгаа. Тий, энд ингээд сумын эмнэлгүүдээр ороод ингээд явж хахад нөгөө асуудал нь за нэг сарын ихэн дээр тий хэд хоног за нэг 7 10 хоног эм тариа байгаа л тэгэл сүулдэ ингээд дуусчдаг. Дээрэс нь ялангуяа Батсүмбэр шиг хүн ам ихтэй. За, дээрэс нь бас явуулын одоо төр оршин суугч ихтэй энэ газрууд дээр бас эм тарианы одоо хомсдол үүсдэг. Дээрэс нь бас эмнэлгийн ачаал нэмэгддэг байдал харагдчихсан. Энэ юу нь ямар шуухан байна? Одоо үлгэрлэлтээ бид нэг 5 3 сая төгрөгийн юм ирэндээл ирээл ерөөсө сарын л хэрэглээ. Тэгээл дараагийн 2 сарын юм бол 2 сар юм. Ерөөсө тий. Эхний сар ирээл тэгээл ерөөсө хэвтэл юм тусчдаг. Тэгээл дараагийн 2 сар болохоор энэ юу бол байхгүй. Аа, эмч юу эмч гэлтгүү бас бусад ажилчдын нийгмийн асуудал дээр ер нь тулгарч байгаа асуудал юу байна? Анхаарах асуудал ер нь юу байна? Одоо бид нар ингээл хөдөө орон нутгаар ажиллаж байгаа эмчнэр тэгэл засаа даргатай гэрээ хийгээл одоо газар ч юм уу мал ч юм ийдэж ш юм уу авахч тийм нийгмийн талсаа үн хангуулах ёстой. Тэгээ манад одоо л яг тийм болоод байхгүй л байна. Би одоо хэвчлээ одоо өөрө газарчулах ш. Харин тийм нөгөө юу эмчнэр ч нөгөө сум ч гэрээ байгуулад нэг мал хүнс хоолоор хангадаг байраар хангадаг тийм ээ. Энд дээр бол жоохон тийм бол байхгүй ш. Өндрөлттэй байгаа юм байна. Манайд одоо тэгээд 2 жимч энд 3 жимч гэж өөртөө байрлаж байгаа. Аа. Одоо нэлээд дүр. Зөв зөв. Аа, бусад ажилчдын хувьд ч гэсэн бас мөн адил байна тийм ээ. Тийм, бус мөн адил. Батсүмбэр сум төмөс хүмүүсийн нөгөө тариалалт өрхийн хүлэмжийн аж ахуйгаараа алдартай. Тэд нийслэлийн зах зээлд өөрсдийн бэлтгэсэн хүнсний ногоог нийлүүлдэг төдийгүй сүүлийн жилүүдэд энэ нутагт аж ахуйн нэгжүүд жимсгэн тариалах ажлыг туршиж эхлээд байгаа аж. Тухайлбал, Агро Альпа компани хүлэмжиндэг үзэлцгэн тариалах ажлыг эхлээд амжилттай явж байгаа юм байна. За, бид нар Төв аймгийн Батсүмбэр сумын нутаг Агро Альпа компани одоо хүлэмжин дээр ирээд байна. Тэгээд өнөөдөр бас энд шинхэн одоо гүзэлцгний суулгац тарьсан байгаатай танилцж байна. За, тэгээд энэ одоо ямар учиртай таримлуу юу тарьсан хизээ одоо ургац центр авах вэ? Энэ талаар бас манай одоо хүмүүст хэлж өгнө. Манай компани 2018 онд нас эхлээд им гидропоник орчинд гүзэлцгний таримлыг одоо ингэж
тарьж Монголд нутгшуулж байгаа. Энэ солонгосын сорхиан гэдэг сорт байгаа. Энэ сорт болохоор өвлийн сорт. Үндсэндээ одоо энэ үлэмж байна. Зөвхөн одоо ирэх өвлд тарьгдахын тулд суулгацаа бэлтэж байгаа гэсэн үг. Ирэх жилийн одоо авцраад тийм ээ. Үслэг одоо авчраад энийг үржүүлээд 8 сараас эхлээ тарилтанд. Аа, энэ үрслэгээ дахиж суулгаад дахиж одоо энийг үржүүлнэ. Үржүүлчихээд босод төлөмж рүү гаргах чинь. Босод төлөмж рүү гаргана л гэсэн үг. Тэгээд 8 сараас хэдэн сарын үед ургацгаа өгөх вэ? 11 сарын үед нээс эхлээд ургацгаа өгнө. Аа, 3 сар ирэх жилийнх нь 3 сар хүртэл одоо 21 он 11 12 ерөнхийдөө 5 сар цаг боломжтой. Аа, манад хоёр төрлийн сорт байгаа. Нэг нь болохоор зуны сорт. Аа. Бламангогийн сорт байгаа. За, тэр нь бас үржигдээд одоо энэ төлөмжүүдэд тарьгдсан байгаа. Зөв зөв. За, өнгөрсөн хугацаанд ер нь тарьж явуу, туршлага юу байна? Тэгээд хэр амжилттай болов? За, манайх энэ халаалтын асуудал үндсэндээ Монгол орны энэ хүүт нөхцөлд өвөлд болов энэ хүлэмжийг халаан өвлийн хүлэмж ажиллуулахад бас нэлээ эрчим хүчний асуудал байдаг. За, энийг нь бол бид одоо төр засгаас дэмжсэн тэр дэмжлэгийн хүрээнд өвлийн хүлэмжийн шүний тарифт хийгэлсэн тэр юмыг ашиглаж байна. Аа, зөв зөв. За, мөн хажуугаар нь бас ердийн одоо нүүрсээр халах юм халаалтын систем бас байгаа. Аа. За, энэ одоо Монголын зах зээл дээр бол энэ гүзээлцгний тийм ээ. Аа, тэгээд зах зээл бол хангалттай байгаа гэж ойлгож байгаа тийм ээ. Тарилж байгаа компаниуд энэ цөөхөн байгаа. Тэгэхээр өшөө төрлийн ийм одоо тарил тарьж ургуулж байгаа талаараа бас товчхон ярихгүй. Аа. А гүзээлцэг нь бол бас Монголын нөхцөд тохиромжтой байгаа. Яагаад тэгэхээр доод градус нь нэмэх 10 градус байхад а дээд градус 20 градус байхад болж байгаа. А өвөрцөг өмдөр бол бас нэлээд өндөр градус шаарддаг. 15 градусаас дээш одоо шаарддаг учраас бас жоохон тохиромж муутай байгаа. Энэ гүзээлцэг нь бид бол жимс жимсгний ха их их хувийг гаднаас импортлж байгаа учраас энэ бол жимс бараг 100% шүү дээ. Тийм 100% байгаа учраас жимсний хэрэгцээ зах зээл бол байна гэж үзэж байгаа. Аа. Гүзээлцгний энэ одоо гүзээлцгний энэ өрсөлдөгийн тарамлыг бас өөр хуваараа хүлэмж одоо жижиг бага хэмжээний хүлэмжинд тарих юм тохиолдолд энэ өрсөлдөгийг олж авч болох уу? Аа, болно. Бидгээд манай компани бол үржүүлгийн чиглэлээр ажиллаж байгаа. Иргэжлүүдээс бол одоо тариалж энэ иргэдэд бол өрсөлдөгөө бол өвөл зооны байлал 2 сартаа гүзэлцгийн үрслэг гарах боломжтой. Манайхан ч бас нэг хүлэмжийн тарилмлууд чинь яг эд ургадаг үедээ бол жишээлбэл өгөрцөө помидор 2 маань бол тийм ээ. Одоо үнэлгээ нь унаад ирдэг шүү дээ. Тэгээд илүү тэгсэд тийм. Тэгдэг. Тэр үед нь бол арай үнцэнтэй ийм гүзэлцгийн гих мэтийн ийм одоо үн бүхий боломжийн үнэтэй ийм тарилмлууд тариул бас орлого нэмэгдэх юм тийм ээ. Энэ жижигкнүүд ямар энэ пломын гэ. Аа. Энэ та энэ Юуныха энэ сортын талаар танилцуулаач. Фламинго энэ болохоор зуны сорт Америк өсөлттэй гээд яг зуны сорт бусад хүлэмжүүдтэй яг энийг хийхдээ явчих. Аа, зөв зөв. Аа, зөвхөн энэ энэ болохоор яг солонгосын өвлийн сорт нь энэ нь бол зуных. Юугаар ялгах вэ? Өвөл зун гэхээс гадна нөгөө гарч байгаа гүзээцэг нь ялгаатай юу? Аа, ер нь хам чанарын үүд өөр. Өөр үү? Тийм. Нэг одоо энэ одоо энэ яг цуулгацсан тарьсан байгаа юу? Гүү энэ бас л үрсэлгээ чинь. За, өнгөрсөн хугацаанд хэдийн ир хэмжээний ургац сурааж авч байв. Тэгээд борлуулалтаа яаж хийж? Аа. Ер нь одоо манай ногоочдын нэг онцлогтой тал байгаа. Тэр нь бол тарьж ургуулсан энэ хүнсний ногоо жимс жимсхнийг бол тариалахад зах зээл дээр бас чэнжидэн гараар дамжуулахгүй гэсэн ийм шууд хэрэглэгчтэй хүргэх юм зорилго байдаг. Тэгээд энэний хүрээнд манай компани бас энэ солонгос гүзэлцгэн дээр брендинг хийсэн. За, тэгээд тэрний дагуу ийм мартын салбаруудаар бас борлуулж эхэлсэн байгаа. Тий. Хүмүүс ямар нэстэй вэ? Гобери гэдэг. А, гобери тий. Тий. Батсанбур сумыг өрсөнд ургасан одоо эрүүл. Тий. Энэ яг та сая чухал асуудын төлөөд одоо чөлөө манай Төв аймаг төмсний тариалтаараа улсын одоо бараг 60-70% хангаж байгаа. Тэгэхээр энэ хүмүүстэй уулзаад ингээд явж хахад яг тариалчийн гар дээрээс гараад бидтрийн торонд орох хүртлээр яг 5 дамжлага дамжаад байна. Тэгэхээр энэ хооронд бол дамжлага бол бүр дээр тодорхой хэмжээний одоо зөрүү марж гараад ингээд
нөгөө зарж байгаа хөндөө бол хямд, хэргэлж байгаа хөндөө бол нугарч очдог. Энэ тогтолцоог л одоо дунд нь дамжлахгүйгээр шийдэж байгаа гэж ойлгож байна, тийм ээ. Тий. Тэгэхээр бид бол ийм артд өгч байгаа. А гэхдээ бас олон хүмүүс энэ гүзэлцэн энэ жим жимсхнийхээ тариалтыг бас нэмэгдүүлээд бүгд одоо энэ хэдлээ ажиллал бас хамтаараа хөгжих боломжтой. А бид хүнсний ногоочд бас нэгдэж ажиллах ёстой гэсэн ийм ерөхи санаа бол байдаг. За өөр төрлийн тармил одоо бусад талбай энтертэй өөр ямар төрлийн ногоо тарьж байна? Ямар шин содон ногоо шинэлэг зүйл байна? За бордоо хөрсний асуудал одоо энэ хөрс гэхэл одоо нөгөө хөвдөн хөрс тий. Ийм хөрс энтер тарьж байна. Тэгэхээр шинэлэг онцлог зүйлүүдийн талаар. За ер нь бол хүнсний ногоог ердийн хөрсөн тарих одоо хиймэл хөрсөн тарих гэсэн юм хоёр арга баг шиг байна. Тэгэхээр гидропоники арга бол ер нь дэлхийн нийтэд маш өргөн дэлгэр тархсан. Ялангуяа Европ, тийм ээ, Японоос л бүгд одоо гидропоник хөрсөн тарьж байгаа. Тэгэхээр энэ бол бас өвчө хортон нэрвдэхгүй бас ургамлын яг одоо ацуур хэлбрээр нь тэр сайн чанарын одоо органик байгалийн гаралтай бордоогоор бордох бүрэн боломжтой. Аа шимт хижээл бол зөвхөн энэ ургамлдаа үйлчлдэг ийм сайн чанарын бордоонууд бас оруулж ирж бид нар борлуулж байна. Өнөөдөр Төв аймгийн Батсүмбэр сумын нутагт ажиллахаар хүрсэн юм лээ. За ямар нэртэй өхөр вэ? Бэлдсэн сүм маань ямар тэр цэвэр уснаас ч балан дор өмтөй болчихсон. Энэ солонгосын сорхиан гэдэг сорт байгаа. Би бол Алтай уулын үнийг цөм сэрмэл өсгөх бодлого ирж. За би өнөөдөр Төв аймгийн Батсүмбэр сумын нутагт нэг өдөр ажиллалаа. Тэгээд та бүхэнд өдрийнхөө бичил сурвалжлагыг дуусгаад сурахтай харихныхаа ингээс төгсглөө хийж байна. Фермерүүдийн маань хувьд асуудал их байна, орлого бага байна. Тэгэхээр энэ асуудал дээр бид нар хүнсний тухай хуулийн 8003 заасан сүүний урамшууллын асуудлыг төр засаг маань бүрэн шийдэх цаг нь болжээ. Ногоон тижээлээ өөрсдөө тарьдаг, хадлангаа бас байглаасаа баг зэрэг авч байдагтайгаа холбоотойгоор л амьдарч байна. Ногоон тижээлээ тариалах талбай шаардлагатай байна. Хэвэг ногоон тижээл өвсний үн өнөөдөр тэнгэр тулсан сүүний үн бах байдгаараа байгаа явдал нь фермерүүдийн маань амьдралд үнэхээр сүргээр нөлөөлж байна. Бидний одоо хойно харагдаж байгаа энэ Батсүмбэр сумын маань иргэд бүгдээрээ хашаандаа баг баг газар өөрсдийн хэрэгцээний хүнсний ногоог тариалдаг юм байна. Илүү гарсан одоо хүнсний ногоогоо Улаанбаатар хотын зах зээл рүү борлуулдаг. Энэ борлуулалтын дээр ч гэсэн олон асуудлууд байна. За мөн одоо өөрсдийн одоо жижигхэн өрхийн хэмжээний хэрэгцээг хангах хөлөмжийг ашиглаж хүнсний хэрэгцээг хангадаг юм байна. За мөн энэ жижиг хөлөмжийн аж ахуйгаас илүү том одоо нийтийн хүнсний хэрэгцээнд зориулсан хөлөмжийн аж ахуй тухайлах юм бол Агра Альпа компанид өнөөдөр ажиллалаа. Тэгэхээр энэ компани үйл ажиллагаагаас харахад бол Монголд үнэтэй тарьмал, өөрөөр хэлбэл жимс жимсгэн хөлөмжийн тарьмлууд бол зах зээл нь бол онгорхой байгаа юм байна. Тэгэхээр энэ чиглэлд чиглэн төр засаг илүү анхаарлаа төлхөө хандуулах цаг нь болжээ гэж харагдаж байна. За эцсийн дүгнэлт хэлэхэд 10 жилийн өмнө уулзж байсан фермерүүд ногоочдын маань амьдрал дээшлэх байна, ахиц дэвшил баг гарсан байна. Тэдний маань хувьд орлого нь ахиу байж чадахгүй байна. Мэдээж нөөц боломж бол зөндөө харагдаж байна. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа хичээж, иргэдээ ахиу орлоготой болгож, амьдралын чанарыг дээшлүүлэхийн төлөө ажиллацгаая. Ингээд түр баяртай дараагийн сумд уулзцгаая. Өнөөдөр Төв аймгийн Батсүмбэр сумын нутагт ажиллахаар хүрсэн юм лээ. За ямар нэртэй өхөр вэ? Бэлдсэн сүм маань ямар тэр цэвэр уснаас ч балан дор өмтөй болчихсон. Энэ солонгосын сорхиан гэдэг сорт байгаа. Би бол Алтай уулын үнийг цөм сэрмэл өсгөх бодлого ирж байна.